Багш цэг мн платформ нь боловсролын ерөнхий газартай хамтран зөвлөх багш, ментор багш, мэргэжлийн хөгжлийн бүлгийн хамтын үйл ажиллагааны талбарыг шинээр үүсгэн нэмж хөгжүүллээ. Багш цэг мн-ий багш үндсэн цэсэд зөвлөх багш, ментор багш, мэргэжлийн хөгжлийн бүлгүүдийн нэрийн хуудсыг боловсролын байгууллага судлагдахуун харьяаллын дагуу үүсгэн нэгтгэж байна. Түүнчлэн сургалт цэсний багш хөгжил буланд сургалт, зөвлөмж, сайн туршлагыг боловсролын байгууллага судлагдахуун харьяаллын дагуу үзэх боломжтой. Багш цэг мн платформ нь багш өөрөө хичээл бүтээлээ оруулах багшийн талбартай бөгөөд багш нар өөрсдийн сайн туршлага, зөвлөмж, сургалтаа үндсэн ангиллын дагуу видео бичлэг, MP4 контент, PDF, сургалтын линк зэрэг файл хэлбэрээр оруулан нийтлэх, засах, солих боломжтой. Багш цэг мн платформ нь багшийн хөгжлийг дэмжихэд чиглэсэн модуль сургалтыг хүргэж байна. Түүнчлэн багшийг цахим хичээл оюуны бүтээлээ үнэлэн борлуулж нэмэлт орлоготой болох боломжийг бүрдүүлж өгсөн платформ юм. Багш цэг мн-д баруун дээд буланд байрлах бүртгүүлэх багшаар бүртгүүлэх цэсийг сонгон бүртгэлээ үүсгээд email хаягаараа орж баталгаажуулна.